Pro One Office үзүүлж байна. Танд түрээсийн үнээр өөрийн гэсэн офистай болох боломж байна. Судалгаагаар Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж буй нийт аж ахуйн нэгжийн 36,150 түрээсийн офис байрладаг бөгөөд дундад зэрэглэлийн офисын түрээсийн үн өнөөдрийн байдлаар 22 мянган төгрөг байна. Ирэх 7 жилд энэ үн нь 44 мянга буюу 2 дахин өсөх хандлагатай байгаа ба тус хугацаанд дах түрээсийн дундаж үн 30 мянган төгрөг байна. Та дээрх үнээр 40 м квадрат талбайг түрээслвэл нэг сарын төлбөрт 1.2 сая төгрөг. 7 жилийн хугацаанд 100.8 сая төгрөг болно. Тэгвэл Pro One Office нь арилжааны банкудтай хамтран урт хугацааны зээлийн нөхцөлийг танд санал болгож байна. Та урьдчилгаа төлбөрөө ашиглалтанд орох хүртэлх хугацаанд хуваан төлж 50% бүрдүүлээд үлдсэн 50% 1.7% хүүтэй 7 жилийн хугацаатай зээлд хамрагдах боломжтой. Ингэснээр та сар бүрийн түрээсийн зардал дээрээ 146 мянган төгрөг, 7 жилийн хугацаанд нийт 12.3 сая төгрөгийг нэмж төлөөд өөрийн гэсэн офистай болох юм. Та офисоо түрээлсээр л байх уу? Эсвэл хямд зардлаар өөрийн гэсэн офистай болох уу? Сонголт таны гарт байна. Албан ёсны борлуулагч Master Properties компани.